байцуулж одоо тэр бүлэгтээ оруулдаг. Тэгээ эргээд иргэдийн бүлэг маань өөрсдөө хамтарч хийн одоо нэгэн талаа бид нар өөрсдөө санаагаа гаргаад одоо санаачлахаар болоод хамтарч хийхээр ингээд яасан юм чинь те сэтгэлээсээ тухайн хүмүүс хандна. Хин нэгэн барилгын компани ч юм уу те хин нэгэн албан байгууллагыг урьж чичээд хийлэгдэг. Нөгөөдөл нэг хам нөгөө мөнгөний аваад дутуу юм хийчихэл хүлээлгэж гүйсэлгэж явуулдаг. Тийм учраас тухайн иргэн оршин суугчид өөрсдөө хийсэн гэдэг чинь тухайн иргэдийн хөдөлмөр шингэсэн өөрсдийн сэтгэл зүтгэл шингэсэн учраас тэд нар бас чанартай өөр бүтээлтэй олон жил нөгөөдийгөө хайрлж хамгаалж хадгалж хамгаалах хэрэгтэй анхаарал болгоомжтой хязгаар боломжтой гэсэн үг байна. Танай хараад орон нутгийн хөрөлтийн сангаар гарсан ямар үр дүн байна? Юу хийсэн? Одоо бол манайх яг Нодлингийн орон нутгийн хөрөлтийн сангаар бол манайх 23 хороотой манайх Баянгол дүүрэг маань 23 хороондоо гэрэлтүүлэг камержуул хаалганы демофон системийг хийсэн байна. Яг төрөлжсөн 3 том асуудлаа шийдээ. Тэгээд 2 жижиг юм дээр болохоор одоо хүүхдийн цуцлангийн юм дээр хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Тэгээд дүүргийн гадаа тогтчлтын ажил гэсэн юм дээр бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт банк хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн байгаа. 300 хэмжээ. Тэгээд ингээд 300 сая. Тэгээд ингээд яхахаар ер нь бол энэ манай гинт зөрчил одоо нийслэлийн одоо нэг бүтэн жилийн юунаас бол хамаагүй буурсан одоо үзүүлэлт одоо гинт зөрчил буурснасаа манайх одоо эхний хоёрт нь явж илүү нэгдэн хаан бол дөрөв явжсэн тийм ээ. Тэгэхээр ер нь бол гэрэлтүүлэг камерж бол энэ гинт зөрчлийг бууруулах юу гэдэг манаас энэ төрлийн арга хэмжээг авсан нэг толгомдсон асуудал байсан учраас энэ төрлийн арга хэмжээг авсан манай гинт зөрчил буурсан гэсэн. Баярлалаа. За хорооны удирдлагууд санал нэг байвал ногоо худалдаа өргөн. Нэмж ярих юм бол болно шүү дээ. Хорооны удирдлагууд биш ээ. Ирээд болоогүй байна. За хорооны удирдлагууд худалдаа өргөн. За батыг нэмж ярих гэж. Би нэг юм. За босоо тийм. Яг зөв бас онцлогоо хийчих гэдэг. Яг зөв ерөнхийдөө журмаар мөнгө адилхан явагдаж байгаа шүү дээ. Тэгээ яг зөв бусад хороод нөгөө бусад дүүргүүдтэй харьцуулж үзсэн. Тэгээ нөгөө зарим дүүргүүд нь болохоор сандаа иргэдээс авахтаа нөгөө бас хурд хийх асуудал уус иргэдийн нийтэд бол тэрдээ зарим дүүргүүд нь ерөнхий байдлаар шууд дүүргийнхаа хурлыг хийгээд хурлаас нь санд аваад нэг юм баталчдаг юм асуудал бас бараг тэр гараад байхгүй жоо алдаатай тийм байна. За нөгөө талаас бол за үр дүнгийн асуудал юм байна. Мэдээж бол үр дүн бол хацсан гарч байгаа. Тэгээ нөгөө иргэдэд бас нэг сурталчдах мэдээлэл ажил бас нөгөө талаар бидүүс бас сул байдаг. Тийм асуудал бас. За одоо би ингэж ойлгоод байна. Хорооны иргэдээ санал авчгаад хорооны хурлаар шийдвэрлэхгүй шууд бэргээр эдийн хурлаар шийдвэрлээд байгаа практик буруу гэж хэлж байгаа гэж ойлгоод төв. Тэг яг зүгээр одоо иргэдээ санал авчаад байна шүү дээ. Тэгвэл нөгөө иргэдийн хурл дээр очихоор зарим сандыг өөрчилсөн. Иргэдж байгаа. Иргэдийн хурл хэрэглэж шүү дээ. Тэг зарим нөгөө асуултаа манайх өөрөөр сандаа буруу гаргаад төсөө шийдэх юм дээр авч иргэн сандаа очсон. Чи гэрэлтүүд гэхэд нийслэл хийхээр очлоо, дүүрэг хийхээр очлоо мөнгө тавьсан байдаг. Иргэд тэр гэрэлтүүд гэхэд чи тэрэн дээр дүүрээс хэлцэж байгаа хийх чинь аа. Тэгээд танах нэг хасаа ихгүй дараагийнх нь оруулах гэхээр тэгээд хасаад гэдэг ерөөхдөө бас тийм. За хорооны удирдлагууд зөвшөөрч байгаа ногоо худалдаа өргөний нэмж хэлэхгүй. За үгэл хэрэгэд удаа худалдаа өргөний. За тендер хийжсэн. Та үргэлжлүүлсэн удаа иргэд за тэргэн нэрээ хэлээд Эрдэнэ баадан балбанд орч 24 дугаар хараа баян зүрхтэй. За харин Тэгэхээр ер нь иргэд орж одоо нэг төсөв батсан гэж хаасан юм. Ер нь оролцсон байж. 26 дугаар хороонд бол би одоо очоод нэг жил болж байна тийм. Ер нь одоо тэнд иргэд хамрагддаг юм байна шүү дээ. Хамрагдахгүй юм чи одоо яаж төсөв батлах юм? Яаж оролцсон вэ болох юм? Өөрөөр хэлбэл одоо ер нь одоо даргануур бол яг одоо хорон дарагч юм, хурлын дарагч юм ярихад бол эдгээр ярин л да. Өөрсдөө хамгаалаад манай иргэд оролцдог, тэгж ажилладаг гэдэг. Яг одоо бодит байдлаар иргэд бол оролцдог байхгүй. Манай ороод боломжтой. Өөрөөр тэр хороод биш. Тэг боломжтой мөртөөс хүмүүсийн хөвчлэн ажилтаа. Одоо манай мэсийн админтийн одоо ажиллаагүй улсууд одоо оролцож байгаа л да. Тэгэд оролцоод бол үнэхээр саналыг авдаг, сонсдог, хэрэгжүүлдэг тийм байхгүй. Иргэний шууд оролцоо гэдэг бол өнгөрсөн жил ерөнхийлөгчийн сонгуулиар одоо тэр хороонд очиж одоо ийм оролцоо байх хэрэгтэй гэдэг одоо явж ирсэн л дээ. Тэрийг сонссон одоо ахмадууд бол одоо энэ одоо нэг улс төрийн шоу явж байгаа гэж үзэж байна.
Миний хувьд бол одоо үнэхээр одоо иргэн оролцоог би бол шаардлагатай. Иргэн одоо өнөөдөр үнэхээр юм хийж тэнд оролцож ийм хийх ёстой. Тийм хийх ёстой гэж хэлцээ. Тэр оролцсон одоо сангийн зарцуулалтаар хяналт тавих ёстой л та. Хяналт юм бол байхгүй. Одоох нь одоо зас дарга нь одоо тайлан тавьсан байгаа. Ер нь одоо урд нь ч одоо ер нь зас дарга тавихтай болов. Энэ тэмдэх юм бол хам шимэл тавьдаг. Ийч юм ийчтэй тэрч тийм ийчтэй яг тэр ямар хөрөнгөөр шийдсэн юм. Нийслэлийн хөрөнгөөр шийдсэн юм уу, дүүргийн хөрөнгөөр шийдсэн юм ялгаа нь бол харагдаж байгаа шүү дээ. Зас дарга бол юу их хэвээр. Яг тэр орон нутгатаа одоо зохицсон ямар нэг эдийн засгийн арга хэмжээг явуулах ёстой. Иргэнийг одоо сонсоод үнэхээр тийм явуулж байгаа байхгүй л те. Хон одоо иргэн бий бол одоо тэнд байж ирэхэд би бол одоо өөр газар тийм газар хэсэг тэнд одоо үйл ажиллагаа явуулсан бодлоо юм л да. Гэвтэл нөгөө миний явуулж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа газар бол одоо нөгөө дүүргийн газар болсон шин. Тэгэхээр одоо яах юм бэ? Би бол өөрөө ойлгохгүй л явж байгаа юм. Ямар санд одоо иргэдийнхээ төлөөлөгч бас санал тавиад солилцоод явж байна. За Балтан дарчаа би нэг юм асууя. За. Иргэдтэй одоо оролцуулахгүй байна гэдэг чинь тийм үү? Өөрөө оролцъё гэж иргэд ирнэ одоо хаана өөрөө ямар тохиолдолд хорон дээр хурд хэлбэг болох юм энэ гэж одоо тэр орнуудын хөлтэй сайн явуулж асуусан байгаа юм. Би бол одоо сонсоод өөрөө яваад байна шүү дээ. Тэнэ сонсоод. Одоо хүмүүсээс одоо хорон дарга гэж юм уу хэвээр хорон дарга юм одоо хурлын дарга наадмыг санал тавиад дайрыг ийм дорцсон санал тавьдгүй шүү дээ. Би бол одоо өөрөөр нэлээд ерөн идэвхтэй гэж боддог л да. Миний хорон даргач мэдж байгаа хурлын даргач мэдж байгаа. Тэгээ одоо яадаг юм бэлээ одоо мань мэдээ байна. За болоо. Гүд байдаг. Нэг юм нэмээд хэлчихв. За гэдэг бодоо иргэдийн юм дуусаг байна. За Балтан дарчийн санд бол юу гэж юм хөтөлөг ер нь бол хорооны удирдлага бол иргэдтэйгээ одоо муу ажиллаж байна. Хорооны хурлын цаар орон нутгийн хөгжлийн сангийн хэлэлцүүлэгт бол одоо мэдэгдэхгүй байна. Үр дүн тэр зарцуулалтанд бол иргэдийн хямралт бол байхгүй байна гэсэн ийм санал тавьж байна. Тэр энэ санал дотор нь ямар санал батлаж байна вэ гэхээр зар мэдээг бол хүргэхгүй байна. Биеийг бол одоо тийм хуралтай нэгдээ тийм гэлээ гэхээр одоо хүнээс сонсоод одоо очдөг болохоос албан ёсоор одоо хорооны удирдлагаас нь зар имлэхгүй байна гэсэн юм хэлж байна. За иргэд үнийг одоо зөвшөөрч байгаа нь ногоо хуудсаар байна. За нэмж үгхэл гэх нь алга байна. Бүгд одоо энэ нь бол одоо зөв ярьсан гэдэг юм байна. За чи яаж бол тийм тэгчээ тэгвэл удаа хуудсаар ирэх ёстой. За ногоо нь зөв дараа нь ярьж байна. Би Сонгон архины 10 дугаар хорооны иргэн наран цэцэг байна. Надад бол энэ хороодын иргэдийг хорооны үйл ажиллагаанд идэвхтэй оролцуулахын тулд бүлгийн зохион байгуулалтад оруулах гэх төрлийн санал гарч байгаа хорон даргаас тэрийг их зөв гэж үзэж байна. Дээр нь бас мөн бид нар иргэд бас хэсгийн ахлагчаар дамжиж тэгээ хорооны ажилд оролцмоор байдаг. Гэтэл хэсгийн ахлагч болохоор иргэдийг дандаа нэг ялгууртаа хандаад байдаг тийм байдлууд үзэгддэг. Тийм болохоор ерөөсө хорон дор хэсэг гэж байгаа юм чинь нэг хэсгэд 100 өрх байлаа гэхэд 100 өрх хурлаа хийгээд бид нарыг төлөөлж чадахгүй энэ хэсгийн ахлагч үгүй юу гэдгээ ярилцаад хэсгийн ахлагчийг олонхын саналаараа тавьчвал бид нар харин тэр хэсгийн ахлагчаас дандаа мэдээлэл аваад өгөөд хорооныхоо үйл ажиллагаанд оролцоод яваад иж болно гэж бодож байгаа. Тэгэхгүй бол нөгөө иргэд бүгдээрээ завгүй байдаг дандаа. Тийм болохоор хорооныхоо ажилд оролцож чаддгүй мэдээлэл буруу ирдэг дандаа нэг дам сургаар очдог. Тийм байдлууд байдаг болохоор би ер нь хэсгийн ахлагчийг л тэр 100 өрхөл өөрөөсөө энэ хүн биднэрт одоо мэдээлэл өгөөд байж чадна, энэ хүнээс бид нар мэдээлэл аваад чадна, энэ хүн биднийг төлөөлж чадна гэдэг хүнээс зөв сонгоо явуучвал ер нь их цаашдаа их зөв явах байх гэж бодож байна. Ийм саналтай. За наран цэцгийн саналаа юу гэж авч байгаа вэ гэхээр хорооны хэсгийн халагчдыг хэсгийн одоо иргэдийн дундаас сонгодог байх зүйл тэмаа гэсэн ийм санал одоо нэмэгдэж байна. Энэ үн санал дээр. За иргэд хуудсаар бий, зөвшөөрч өгөөд ногоо хуудсаар бий. За зөвшөөрч байна. Яагаад гэвэл бидний ногоо хуудас улаан хуудсаараа дөрвөж ирэх гэдэг энийг мэддэг кейс гэдэг нэг нийтийн санал ярилцсан болсон хүмүүсийн нийтийн саналыг бичих учраас энэ бол ингэж баталгааж удаад байгаа шүү. За энэ саяны асуултан дээр нэмж одоо ярих хорооны удирдлага байна. За засаг дарга. Би бол тэгэхээр бас нэг юм түрүүн бас архитектурч шиг нэг энэ нөгөө мэдээлэл гэдэг байгаа юм чи манайх ч нөгөө зам мэдээнээс хамбар гэж ярьдаг шүү дээ хороодуудад.
зар мэдээллийн самбарууд байгаа, хороодуудад байгаа. Тэгээд дээр нь одоо байшин хороолт байлаа чинь байшин хорооллын орц болгонд мэдээллийн самбартай байх хэрэгтэй. Бусад одоо дүүргүүд бас тийм л байгаа гэж бодож байна тийм ээ. Тэгэхээр одоо энэ бүх хэсгийн ахлагчид ер нь бол нэмэгдсэн гэрээ байгаа юу? Яг хүн амаараа одоо нэг 250-аас 300 дотор нэг хэсгийн ахлагчид байдаг шүү дээ. Өрхийн тоогоороо. Тэрүүгээрээ байгаа шүү дээ. Тэгэхээр манай жишээ нь манай 4-р хороолт чинь 10 хэсгийн ахлагчтай байхгүй юу? Тийм учраас нэг 10 хэсгийн ахлагч чинь нөгөө хорооныхоо манайх 196.6 га газар нутагтай. Тэрнийхээ нөгөө юунуудыг аж ахуйн нэгж байгуулах орон сууцаараа бүх юунуудаа хуваарлаад 10 хэсгийн ахлагчтай 10 хэсэг болгоод хуваарлаад өгчихсөн. Тэгэхээр нөгөө манай 10 хэсгийн ахлагч чинь одоо нэг одоо хэсгийн ахлагч 6 байшин авч ийн гэсэн үг байхгүй юу? 12 давхартай 16 давхартай гэдэг одоо тэр орцорцороо бас ялгаатай байгаа шүү дээ тийм ээ. Хүн амынхын тоо орцных нь юугаар одоо ингээд цөмөн хуваарлагдсан байгаа. Тэгэхээр тэд нар маань болохоор айл их болгондоо хаалган тогшиж мэдээлэл хүргэдэг. Одоо нөгөө одоо бид нар чинь одоо манайх чинь нэг бусад бас дүүргүүд бас тэглэхэд байх гэж бодож байна. Сард нэг удаа манайх хороод дүүргтээ ажлынхаа ихээс ажиллагаа тайлан өгдөг юм. Тэгээ улиралд нэг удаа сэтгүүлт хэлбэрээр гаргадаг юм. Сэтгүүл хэлбэрээр улиралд нэг удаа гаргасангаа айлын хаалга болгоно тогшиж өгдөг юм. Хороос юм сэтгүүл гаргадаг юм. Хорооноос юм сэтгүүл гаргадаг юм. Дүүргээс гаргаад дүүргээс нэгдсэн гаргаад тэгээд айлын хаалга тогшоод нэгсэндээ манай улиралд бүтэн жил одоо болон улиралд хийсэн ажлын тайлан явдаг байхгүй тэгж. Тэгэхээр нөгөө иргэд мэдээлэлээр хангагдах нь маш сайн. Тэнд болохоор улсын эцсийн хөрөнгө оруулалтаар ямар ажил хийсэн бэ? Нийтийн эцсийн хөрөнгө оруулалтаар бас ямар ажил хийсэн бэ? Одоо орон нутгийн хөгжүүлэх сангаас ямар ажил хийсэн? Хороо дүүрэг өөрөө ямар ажил хийсэн бэ гэдэг юм уу чинь бүгдээрээ хорон цаг дараагийн сард ямар ажил хийсэн, улиралд ямар ажил хийсэн гэдэг нь чинь бүгдээрээ явж байгаа байхгүй. Тийм учраас бүх одоо мэдээлэл иргэдийн хурал болон